Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Гуравдугаарт Торгоны зам. Торгоны замд дэлхийд уншихыг хориглосон ном, уйлдааны онолын ном, мөнх наслуулах арга, насан туршдаа үнэгүй хэрэглэх боломжтой Netflix, Uber аккаунт зэрэг байдаг. Дөрөвдүгээрт хүний эд эрхтний 8. 2012 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хэлснээр хууль бус эрхтэн шилжүүлэн сулгах мэс засал жилд 10 мянгаас дээш удаа уйлдагддаг гэнэ. Үүнд dark web ч гэсэн хамааралтай. Мөн dark web-д хор, хуурамч бичиг баримт, хүмүүсийн хувийн мэдээлэл, хориотой хориглогдсон бичлэг, хориотой насанд хүрэгчдийн бичлэг зэрэг байдаг. Энэ бичлэгийг хийсэн шалтгаан нь таныг эрт орой хэзээ нэгэн цагт dark web-ийг сонирхож орон өөрийг тань эрсдэлд оруулахаас сэргийлэх гэж хийлээ. Сэргийлсээр байтал dark web руу ормоор байвал зүүн талын улаан дээр дар. Өөрийгөө эрсдэлд оруулахаас сэргийлж dark web рүү орохгүй бол баруун талын цэнхэр дээр дараарай.